Дархангийн Эрдэнэтд гэхэд 2000 гаруй гишүүнтэй болсон. Тэгэхдээ манай нам бол нэг тийм гишүүнчлэлийг урдаа тавихгүй байгаа. Одоо юу гэдгийг гишүүн үйлсүүлээ энд тэнд одоо намынхаа салбарыг байгуулаад манад гишүүн үйлсүүлэрэгээ яваад байхгүй байгаа. Тэр үед Эрдэнэтд ч гэсэн одоо гишүүн үйлсгээл би одоо тэргээр гүүгээл ингээд байхгүй байгаа шүү дээ. Би чинь цагаад болохоор Сүхбаатарын талбай дээр гарч суужгаад гишүүн хүртэл илсүүлчдэг тийм хүн шүү дээ.